Тэгээд пласын эд түлсээ хаана зарч борлуулах уу? Оо, яавал юм бол зарч шүү дээ. Мэдлгүй л авчдаг уу? Үгүй ээ. Мэдэж авч байгаа л дээ хүмүүсэн. Хүмүүс ч нү? Үгүй, үгүй. Тэр борлуулж байгаа хүмүүс ч мэдгүй. Хулгайн эд түлс гэдэг нь бол мэддэггүй юм шүү дээ. Тийм. Ер нь хулгайч нар сүлжээтэй байдаг гэсэн чам найз нөхөд байгаа. Баггүй баггүй. Баггүй. Ямар нэгэн захиалагч байна. Баггүй. Яагаад залуу хүн байж чулхай гэдэг? Дайжил төрөл тэгэл кэгээл гэдэг шүү дээ. Цалин мөнгө нөхгүй юм чи тэгээ яах вэ? Ямар ажил үү? Косоо онлтой юм шүү. Ар гэр юм юм шүү. Ар гэр үү? Дээч тагаа, тэгч тагаа, хүүхд тагаа ингээл дөрөл өгдөг тө. Гэрийн юм чи чулхай гэдэг юм дээ. Мэдхгүй. Хүүхдээ дэнэстэй бай. 7 сартай. 7 сартай. Одоо хүүхэд аагаа том болоод халаасны хулгайч гэдэг мэдвэл одоо ямар сэтгэлгүй, ямар хүмүүжлэр хүмүүжих вэ? Одоо юм боди гэсэн бодол өгдөг. Халаасны хулгай. Анх хэдэн он тулхай ажилласан? 2002 оноос. Хэдэн сар гэсэн? 9 сартай гэсэн. Хэн дөрөвөө хасах судалгаа тулхай. Энэ хугацаанд одоо 2004 оноос одоо энэ хугацаанд нэг хэдэн удаа ярьж байгаа гэсэн байна. 2 удаа ярьж байна. Ойролцоогоор багцаал л ер нь хичнээн зүний эд зүйлс болгалц юм шиг. Үйтгэхгүй жирэм бодол торж ирдэг шүү дээ тийм ээ. Автууснаас улгаагүй шүү дээ ер нь тийм ээ. Санаггүй. Хулгай хийж байхдаа ер нь юу гэж боддгийг. Хулгай хийж байхдаа юу гэж боддгийг. Энийг хурдан борлуулчих уу? Эсвэл энэ хүн ингээд хохирогч болоод артнаас өөр олон амьдрал байгаа шүү дээ гэж боддггүй юу? Энэ хүн хохирлаа шүү дээ гэж тэр хүн өрөвддөггүй юм уу? Өрөвддөг. Өрөвддөг гэж байгаа байлаа. Гөгшин хүүхдүүдийг л өрөвддөг дөө. Өөр их үеийн залуучуудыг бол өрөвддөггүй юм уу? Өрөвддөггүй. Яагаад? Гүй яах. Дайжил хийгээд нь дайлахын ингээд нь дайжил төрөл хийгээд ингээд цалин мөнгө нь түхгүй юм чи бид төр төрдөг яаж амьдрах? Чи хүний өмнөөс амьдарч байгаа юм. Гүйлтэй. Тэгээ. Арай өөр цалин мөнгөд өгдөг ажил хийж болтгүй юм уу? Гүй зөндөө хэсэг түхгүй байгаа юм чи яах. Чи өөр хариуцлахгүй байна. Гүй. Жишээлбэл ямар ямар газар ажиллаж байсан? Оо, барилгын ажлууд дээр ажиллаж байсан. Чи боловсрол эзэмшсэн үү? Үгүй. Бүрэн дүнд боловсрол эзэмшээгүй юу? Сургуульд явж үзээгүй юм. Үзээгүй. Халаасны улгын амьдрал л өмнөд юм. Үгүй. Ерөн бол байнга хулгай хийгээд байдаг л тийм ерөн хаяа яа. Хэдэн үед хийдэг? Ха? Хэдэн үед хийдэг вэ? Хаяа яа л хийдэг шүү. Хаяа гэхээр хийдэг. Нэг сар, хоёр сар болоо л нэг гац ирүүд гадуурх. Дандаа автобуснаас. Тэ. Гадуур автобусны бүдэл дээр зогч хүмүүсээс ах. Аман. Хулгай дэд зүйлсээ алдчих байгаа мэддэггүй хүмүүс ер нь ямар шүү зандрахтай тий. Зүг зүгээр л яваа. Мэдээч шинжилж харж ижил хулгай гэдэг учраас тийм тухайн нэг. Үгүй ээ. Ямар хүнээс хулгай гэдэг? Эрэгтэй эмэгтэйгээс хулгай шүү дээ. Аа. Тэгээд тэр хүн яг одоо утсаараа хөгжим сонсож байгаа гэдэг юм уу? Тийм юм хүмүүсийг сонгох уу? Үгүй л дээ. Үгүй ээ. Тэгээд ихвчлэн ер нь халаасанд нь утсын байх тах уу? Тийм. Цүнхэнд нь байгаа утсах уу? Байхгүй. Халаасны сулхай их нэлээд амархан байдаг юм. Амархан. Айхныг яадаг байх вэ? Айхны утсаа. Авч үзээгүй болохоор. Аа. Ер нь яагаад авч үзье гэж боддгүй юм? Айхны утсаа. Авчээ гэж боддгийн чаддгүй байхгүй яа. Аа. Яагаад? Мэдхгүй. Айфон бэрдэг хүмүүс илүү хамгаалалт сонирхолтой байна. Үгүй ээ. Доттой гэж зогсож энэ төрөөнөөс шүглэлтэй шүү дээ. Хм. Тэгээд энэ 7 сартаа хөвчтэй яж цааш ингээл яваад. Гүйл тийм. Зогсоо гэсэн шүү дээ. Аа. Тэгээд одоо хүртэл зогсоогүй байгаа юм шиг чи. Болчих гэсэн шүү дээ. Яран доодноос одоо ингээд. Хүний өмнөөс хулгай гэж юм яагаад урлаад байна? Уурлаагүй шүү дээ. Зүгээр л харин болчих л гэж шүү дээ. Одоо яг юу бодогдож байгаа юм бэ? Одоо юм бодогдох юм байхгүй л хэлээ л дээ. Хулгай амьдралаар л ингэ цааш явах. Хөө. Ажил юм. Ажил ихээр цалингийн нөхгүй юм гээд.
харин төхөхгүй байна, харин тэрэг арай яах вэ? Хин шийдэх вэ? Харин